Сүүлийн 10 дугаар тойрог Өвөрхангай аймагт улс төрийн ууган хүчин Монгол Ардын намаас нэр дэвшигчд намын мөрийн хөтөлбөрийг иргэд сонсогчдод хүргэж ажиллаж байна. Тэд анхны уулзалтаа Монгол улсын төв цэг бүр цумаас эхлүүллээ. Тэгээд төр тогтвортой ажиллаж эхлүүлсэн ажлаа үр дүнд хүргэхийг дэмжиж байна. Ковид-19 халдварын тархалтын нөлөөгөөр дэлхийн улс орнууд амаргүй нөхцөлд байна. Харин Монгол улс цар тахлын энэ үед өрөх гэр бүл, айл өрөх, аж ахуй нэгж бодсон бодлого орж үүнийг бодтой хэрэгжүүлж байна. Малчид ноолорын урамшуул авадаг хэлсэн 1 кг ноолор дутанд 20 мянган төгрөг нийтдээ улсаас 200 тэрбум төгрөг урамшууллыг 200 мянган гаруй малчин авч байгаа юм аа. Ноолорын Яманы кг тутамд энэ жил хамгийн том их хүч өглөө. Энэ чинь ус гайгүй нэг бас нэг хэдэн мал зүйр нь гайгүй бол бас хөөрхөн хэдэн бас нэг 5 сая төгрөг ороод ирдэг юм. Бат ноолорын урамшил бол ологцоо энэ бол юм хүнд нөхцөлт эдийн засгийн хүнд нөхцөлт бол ачтай зүгээр чиж байгаа бодлогын талаа хөдөлгөөлтөө арга хэмжээ гэж бодож байгаа юм. За энэ малчтын талаар авч ирэх гэж байгаа ажил бол зөндөө байгаа. Энэ малчтын дэтгүрийн насыг наашлуулла, малчтын дэтгүрийн өгсчүүдийн зээлийг тэгэллээ. Төр засгаас хийж байгаа ажил бол зөндөө юм хийлээ. Оо, дэтгэрийн зээлээ тэглүүлсэн. Би 2 сая төгрөг тэглүүлсэн. Монгол Ардын нам үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр байгалийн баялаг ард түмний мэдэлд байгалийн баялагын үр өгөөж ард түмэндээ хүрдэг байх боломж болол цагбардулсан. Энэ хүрээнд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр амьдралын чанар дундаж давхархад чиглэж байна. Үндэснийхэн баялагын сан байгуулад энэ баялагын санд уулуурхан орлогоос жилд 1.8 төгрөгийн их ус хөр хоригдлыг бий болгоод энэ хоригдлаа иргэн бүртээ одоо жигд шударга хүртээх тэгш хүртээх ийм тогтолцоо бүрдүүлнэ гэж байгаа. 2016-аас 2020 онд хэрэгжүүлж ирсэн төрийн албан хаагчдын саялын хөлсийг нэмэгдүүлэх нийгмийн даатгалаас болоод халамжийн сангаас олгож байгаа тэтгэмжийг жил болгон инфляцийн төвшөнтэй уялдуулан нэмэгдүүлж байх энэ одоо бодлогоо өргөжлүүлэн хэрэгжүүлнэ гэдгээ та бүхэндээ бас танилцуулж байгаа. Гурулаа аймгийн иргэдийн хурлын дараагаар ажиллаж байсан. Гурулаа аймгийн засаг дарга засаг даргын орлогчоор ажиллаж байсан учраас аймаг орон нутгийнхаа өмнө тулгамдж байгаа эдийн засгийн болоод нийгмийн салбар бүрийн сум болгоны өмнө тулгамдж байгаа асуудлыг илүү сайн мэднэ гэж үзэж байна. Утагийн сонгууль нэр төвшүүлсэн байхаа гэж ингэж бодож байгаа. Цар тахлын дараа дэлхийн өмнөх шиг байхгүй гэдгийг судлаачид хэлж байна. Энэ нөхцөл монголчууд аюулгүй найдвартай хүнс, нефть, чатуу мөн захилгаан эрчим хүчээ дотоодосоо бүрэн хангахыг зорж байна. Урт хугацаанд алсыг харсан энэ бодлого улс төрийн уган хүчин Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт туссан байна.